Би Герман сурч байгаа. Яагаад гэвэл би Герман улсад суралцахыг хүсэж байна. Ich lerne Deutsch, weil ich in Deutschland studieren möchte. Тэр кино театр явахгүй, учир нь тэр ядарсан байна. Er geht nicht ins Kino, weil er müde ist. Бид гэртээ үлднэ. Учир нь гадаа бороо орж байна. Wir bleiben zu Hause, weil es draußen regnet. Би одоо хоолоо идлээ. Учир нь би өлсөж байна. Ich esse jetzt, weil ich Hunger habe. Би өнөөдөр ирж чадахгүй нь. Яагаад гэвэл би өвдсөн байна. Ich kann heute nicht kommen, weil ich krank bin. Тэр сайн дүнтэй. Яагаад гэвэл тэр шаргуй сурдаг. Sie hat gute Noten, weil sie fleißig lernt. Би чамд туслана. Яагаад гэвэл чи миний найз. Ich helfe dir, weil du meine Freundin bist. Би аз жаргалтай байна. Учир нь би найзуудтайгаа дахин уулзаж байна. Ich bin glücklich, weil ich meine Freunde wiedersehe. Өнөөдөр эрт унтана аа. Яагаад гэвэл би маргааш эрт босох ёстой. Ich gehe heute früh ins Bett, weil ich morgen früh aufstehen muss. Би өдөр бүр хичээллэдэг. Яагаад гэвэл би герман хэлээр илүү сайн ярьж сурмаар байна. Ich lerne jeden Tag, weil ich besser Deutsch sprechen will.